said that the concepts are part of a specific and disciplined form of methodology of self-cultivation, which, when diligently practiced, leads to true knowledge and wisdom. It is also significant to note that today the Buddha's teachings. За волбоолоор ахуулагийн гэдэг хэлсэн үгнээс иш татаж байна. Тэрээр одоо Бурхан Багшийн одоо айлдвар сургаалыг бэлэг оюунтай хослуулан анхааран авлага болгох талаар одоо айлдсан юм аа. За Бурхан Багшийн одоо айлдвар сургаал өнөөдөр сэтгцийн эрүүл мэнд, хэмэл оюун ухаан, мөргөлдөөнтэй тэмцэх, кибер аюулгүй байдал, дипломат харилцаа гэх мэт орчин үеийн одоо нийгмийн олон салбарт маш их үр дүнтэй өгөөжтэй байгаа гэдгийг одоо тэмдэглэх нь зүйтэй байна. Мөн үүн дээр нэмээд одоо улс төрийн үйл ажиллагаа, орчин үеийн эдийн засаг гэх мэт нийгмийн олон салбарт одоо Бурхан Багшийн айлдвар сургаал маш үр дүнтэй байгаамаа. The land of origin of Buddha Dhamma and the International Buddhist Confederation with the support of Government of India and Энэтхэг орон бол одоо Бурханы шашин дэлгэрсэн анх одоо үүсэн дэлгэрсэн ийм газар. За тийм учраас одоо олон улсын Бурханы шашинт нарын олон янзын үйл ажиллагаанд бид нар идэвхтэй оролцож байна. The International Buddhist Confederation За ингээд тангаа зүгээр зогсохгүй одоо дэлхийн олон газарт явагдаж байгаа олон янзын зөрчилдөөнийг одоо амирлуулахын тулд бид нэр одоо зуучлах, хүмүүс хоорондын одоо ойлголцлыг бий болгох, зөрчилдөөнийг арилгах энэ бүгдийн төлөө одоо бид нэр хичээл зүтгэл гарган одоо ажиллаж байна. It is therefore our responsibility as Dhamma practitioners to share our thinking, our knowledge, our experience. За бид Бурхан Багшийн одоо айлдвар сургаалыг дээдийн номыг дагаж анхааран авлага болгодог хүмүүсийн хувьд ямар үүрэг хариуцлага ногдож байна вэ гэхээр бид өөрсдийн сурч мэдсэн, өөрсдийн одоо эрхэмлэнд эдэлж байгаа үнэт зүйлүүдээ бид нар бусдад хуваалцах хэрэгтэй. За ингэж одоо хуваалцсанаар бол одоо олон бусад хүмүүст бүх нийтийн хамарсан одоо инэрл хайр, сэтгэл хангалуун, тайван амгалан байх, амар тайван байх ийм нөхцөлийг одоо бүрдүүлэхэд бид нар үнэтэй хувь нэмэр оруулна. За ингээд энэхүү форумыг зохион байгуулж байгаа гандан бутаан дэргүүтэй олон байгууллагуудад талархал илэрхийлье. За ингээд үгийн төгсгөлдөө Шантитава гэгэний айлдсан бодисодын явдал орхон номын 10 дугаар бүлэгт гардаг жирүүлийг уншия. Орчин хорвоо хэдий хүртэл уншин, төдий хүртэл биебээр оршиж, амьтдын товсонг, амьтдын зовлонг арилах болтугай. Амьтан бүхэн жаргалтай сайхан байх болтугай. Thank you, Mr. Abhijit Harder, the Director General of International Buddhist Confederation, IBC of New Delhi. За Abhijit Harder профессорт талархал илэрхийлье. За бид бол маш их одоо сэтгэл урам зоригоор энд нэгдсэн байгаа. За энэ бидний гол одоо хүсэн хүлээж байгаа гол зүйл маань итгэл найдар урам зориг авдаг зүйл маань бол Дээрхийн Гэгээнтэн Далай Ламын айлдвар юм. За ингээд бид бүгдээрээ одоо олон одоо ийм одоо урам зориг итгэл найдварыг одоо авч ирсэн түүндээ хөдлөгдөж бид энд цугласан байгаа. За ингээд 14-р Далай Лам Дээрхийн Гэгээнтэн Далай Лам та 23 онд явагдаж зохион байгуулагдаж байгаа анх дугаар International Санга форумын нээлтийн үгийг одоо нээлтийн ёслол та айлдвар айлдно гэж хүсэл тавьж байна. За Бурхан Багшид мэхийн мөргмөө хэмээх бодмөрийн зэргийн хамгийн ихэнд гардаг уншлагыг уншиж байна. За өнөөдөр ариун дагшин ийм газарт
цөөн цаг болж байгаа ийм цаг үед бид энд цугларсан. Ийм цаг үе хэдийгээр одоо ийм цаг үе явагдаж байгаа боловч Бурхан Багшийн айлдвар сургаалын ач тус хүчин чадал бол үнэхээр улам тодорч асж байгаа мэт одоо санагдаж байна. За Бурхан Багшийн айлдварт гардаг би бусдын зовлон гараараа авахгүй, бусдын хэлэн зүтгэрийг мутраараа арилгахгүй, бурхтууд бусдын зовлон гараар мутраараа авдаггүй, нүгэл хилэнцгийг аршаанаар угаагаад арилгахгүй, өөрт байгаа тэр уужим бэлэг мэдлэг оюуныг бэлэн өгөх боломж байхгүй. Гэвч одоо хамгийн гол нь бол зовлонгоо салах одоо арга зам амар амгалан хүрэх арга замыг одоо бидэнд зааж өгснөөр бурхтууд ачтай юмаа гэж Бурхан Багшийн айлдвар байдаг. За асуудал юунаас бий болдог вэ гэхээр бид бүхэн өөрсдийн одоо мэдэхгүйгээс болж Монголын ирэхээр бид нэр маш олон одоо сөрөг сэтгэл хөдлөлд автаж түүний улмаас бид нэр олон янзын одоо нүгэл хилэнц таагүй зүйлүүдийг хийдэг юм аа. Энэ бүгдийн үр дагаварт одоо янз янзын зовлон бий болдог. Бид нэр бидний одоо амсаж байгаа энэ олон янзын зовлонгууд бол зовлонг Бурхан одоо аршаанаар угаагаад арилгах боломж байхгүй. Энэ бүхэн бол бодит үний юм аа. Бурхан Багшийн одоо айлдвар сургаалыг бол одоо шинжлэх ухааны үүднээс ч одоо тайлбарлах боломжтой ийм одоо бодит сургаал юм. За сүжигтэй байж ч болно, сүсэггүй байж ч болно. Хэлнэ зүтгэр бүгдийг өчүүхэн битгий үйлд, буйныг агуу ихээр үйлд, ингэхийн тулд өөрийн дотоод сэтгэлийг номгодох хэрэгтэй гэж ингэх нь л одоо Бурханы шашин юм аа гэж одоо Бурхан Багшийн айлдварт гардаг. За тийм учраас ямар нэгэн шашин шүтлэгтэй байж ч болно, шүтлэггүй байж ч болно. Ямар ч одоо шашин шүтлэгтэй хүн байсан нүгэл хилэнцгийг үлдэж болохгүй, шашин шүтлэггүй хүн байсан ч гэсэн нүгэл хилэнцгийг үлдэж болохгүй. Тухайн хийж байгаа үйлдэл нь одоо тэр үедээ өөрт одоо таатай ашигтай мэд боловч эцэстээ өөрт нь одоо зовлон авчирдаг байх юм бол энийг хийж болохгүй юм аа. Тийм учраас одоо нүгэл хилэнцгийг хийж болохгүй. Аль чадхаараа буйны үйлийг хийх хэрэгтэй. Буйны үйл гэдэг нь одоо бидний нүдэнд одоо илхэн байдаг шүү дээ. Сайхан сэтгэлтэй байж одоо бусдад аль чадхаараа туслаж за бусдын зовлон арилгая, бусдыг одоо аль чадхаараа жаргалтай болгоё, зовлонгоос нь салгая гэж боддог. Энэ сэтгэл бол одоо хамгийн гол нь байдаг юм аа. Бурхан Багшийн айлдвар бол бусдад туслах хэрэгтэй, бусдыг зовоохгүй, бусдыг хохирохгүй байх хэрэгтэй гэсэн ийм л одоо зорилготойгоор Бурхан Багш айлдвар сургаалаа айлдсан. Тийм учраас шашин шүтлэгтэй ч байсан, шүтлэггүй ч гэсэн бид нар бүгдээрээ нүгэл хилэнцгийг үлдэж болохгүй, бусдыг хохироож болохгүй, бусдыг зовоож болохгүй. Үүний оронд бусдад аль чадхаараа туслах ёстой. За ингэж чадах юм бол өөрөө дотоод сэтгэлийн жаргалтай байх болно. За уур хилэн хүсэл шунал байхгүй бол бидний сэтгэл аяндаа одоо тайван амгалан болж ирнэ. Сэтгэлийн амар амгалан нь бидний биеийн эрүүл мэндэд ч одоо их тустай байна. Бид нар ердийн үед насны бүтээл хийж одоо насаа уртасгах ийм одоо тусгай бясалгал зан үйлүүд хийдэг шүү дээ. Хэрвээ сайхан сэтгэлтэй байх юм бол энэ нас уртасганд гарцаагүй юм аа. Сэтгэл нуур хилэн болон хүсэл шунлын эрхэнд явах юм бол одоо тэр хэмжээгээр одоо маш хохирол бий болж байна. Тийм учраас одоо дотоод сэтгэлээ тайван амгалан болгох нь маш чухал юм. Тийм учраас Бурхан Багшийн одоо айлдварт гардаг бурхтууд бусдын зовлонг мутраараа авах боломжгүй, бусдын нүгэл хилэнцгийг аршаанаар угаагаад арилгах боломжгүй. За ингээд амар амгаланд хүрэх арга замыг бурхтууд одоо ийм арга замыг айлдснаар бидэнд ачтай гэдгийг ахин дахин бодоорой. За Бурхан Багш ингэж айлдсан юм аа гэж одоо энэ төдийгээр одоо сэтгэл ханаж болохгүй. За үүн дээр Бурхан Багшийн одоо айлдсан сургаал номлыг хүч шалтгааны үүднээс нь одоо нэгтэл судалж үзэх хэрэгтэй. За ингээд
бидний одоо өөрсдөө хувийн туршлагаар бид нар Бурхан Багшийн айлдвар сургаалыг одоо хүлийн зөвшөөрөх боломжтой. Өөр одоо дэлхийд төр явагдаж байгаа олон үйл явдлуудыг ажиглаж мөн одоо Бурхан Багшийн айлдвар сургаалыг үнэхээр үний юм байна гэдгийг хүлийн зөвшөөрөх боломжтой юм аа. За уг ба үрийн одоо хууль зарчим гэж байдаг, жам ёс гэж байгаа. За бид нэр одоо өөрсдөө зовлонгийн мөндөс болсон нүгэл хэлнцгийг одоо хураасан шүү дээ. Тэрийг хураасан учраас түүний үр дагавартал одоо зовлон бий болж байгаа гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. Өөрсдөө зовлонгийн мөндөс болсон нүгэл хэлнцгийг хийчээд яг түүний үр дагавартал зовлон гэрэх үед уурлаж бухимдах шаардлага байхгүй юм. За ингээд өөрийн өргөн талаас нь ингээд аваад үзэх юм бол өөрийн болон бусдын тусыг бүтээхийн тулд хийхийн тулд бод сэтгэлээс илүү зүйл байхгүй юм аа гэдэг сайн бодорой. Бусдад туслахад бод сэтгэлээс илүү одоо ийм зүйл байхгүй. Өөрийн тусыг хийхэд ч гэсэн одоо бод сэтгэлээс илүү зүйл гаргах зүйл байхгүй юм аа. Хамаг амьтдыг одоо бод сэтгэлийг төрүүлэх уншлаганд гардаг. Одоо хамаг амьтдыг өөрийн хүнд зочинд өрж байгаад тэдэнд сэтгэл зохистой явдлаар явж тэдний одоо тусыг агуу ихээр хийя гэсэн ийм уншлаг гардаг. Ингээд зовлон одоо арилгыг гэх үед бол зовлонд сайн мэдэх хэрэгтэй. Зовлон сайн мэдхийн тулд аяндаа өөрийн эрэхгүй одоо өөрийн тал бусдын тал гэх ийм одоо ойлголтууд аяндаа орж ирдэг. Бид ба тэд гэдэг одоо ийм зөв ойлголтуудыг мэдж авах хэрэгтэй болно. So, first of all, I pay homage to the Buddha, to his body, speech, and mind. And then, to begin with, we are gathered here in this sacred place where Buddha Shakyamuni attained enlightenment. And so, regarding the time that we are in today, we are in a degenerate age, a decadent age. Despite that, the Buddha Dharma is shining forth all around the world. And so, the teaching of the Buddha, in essence, is what the Buddha himself has stated. Buddhas do not, the sages do not wash away the sins of sentient beings. They do not remove the suffering of sentient beings with their hands, nor do they transpose their own realization into other beings, but by showing the truth of the reality of truth, he helps beings to liberate, to become liberated. And so, and then the Buddha's, because of that, what the Buddha is saying is that the suffering that we experience is something that the Buddha cannot remove by his hands, nor the causes of suffering, which are the sins, can be washed away with water. But how do we actually create suffering in ourselves and others is due to our own negative emotions. And so because of that, we need to understand that because of our ignorance, we are creating negative karmas. And because of that, we suffer. And therefore, the teaching talks about causality, law of causality itself, which is quite scientific as well. And then the essence of the Buddha's teaching also is stated in this verse where the Buddha says, do not do any evil, cultivate a wealth of virtue, and tame your mind completely. This is the teaching of the Buddhas. And so whether you are a believer or not in a religion doesn't matter. What is important for us to do is to avoid doing bad actions, bad karmas. And because bad karmas not only harm others, but it's also a cause of ruin to oneself as well. And therefore, what the Buddha has told us to practice is that of virtue. And so cultivating a wealth of virtue with a good heart, if you do that, then you will have the positive consequences of that. And so the most important teaching of the Buddha in essence is to be of benefit to others rather than harming them.
And so this does not only confine to people following religion, but also non-believers can do that. And so we should do our best to help other sentient beings, to benefit other sentient beings, rather than harming them. And so by doing that, what you actually gain is peace of mind within yourself through the practice of virtue and avoiding non-virtuous actions. And so with that, what happens is, with the peace of mind, you also are experience physical health as well. So as a consequence of your peace of mind. And what we usually do is, out of anger, attachment, and all these negative emotions, we try to do all kinds of bad things. But that's not what we should do. Even if you may do some prayers, if you are angry, if you are in a state of anger, it doesn't really help. Your prayers will not help. And therefore, what the Dharma in essence is to, what we should do in terms of the Dharma is to first study the Dharma well, and then whatever you have studied, you should reflect on them, and using reasons and logic and so forth, and then apply the teaching within yourself. And we should not just follow the teaching blindly, just resorting to scriptural authority without using our mind and brain. And therefore, what we can see in the world today, if you look around, is that we suffer as a consequence of our bad actions. And so negative actions must be avoided, and we should not create bad karma, because bad karma brings suffering to ourselves and others. And so in terms of the practice of the Dharma, in broadly thinking, what you should try to do is to cultivate altruistic attitude, the spirit of enlightenment or awakening, which is bodhicitta. As we say the prayer, in order to fulfill the goals or interests of oneself and others, may I generate bodhicitta. And also, having generated this supreme state of mind, or called altruism, the bodhicitta, may I call upon all sentient beings as my guests to the feast of the enlightenment. And so just as we pray like that, we should always try to be kind to others, be beneficial, be of help to others, rather than harming them. Nice. Jason. 차로. 아니 장주 초기 심내 기기네 심전 탐제 다근 런도 녀를 슬럽디다 슉슉슉도 와. 심전 탐제 칸에 샤바서도 마세베 지금 난게 태도고 심전 상물로 랑기 배 지금 편도 셔서다 샴데 슈세 아니 런지 조인 삼보시 За мөн одоо бод сэтгэлийг төрүүлэх уншлагын төгсөлд нь гардаг өөрийн хам хамтдыг одоо өөрийн хүндэт зочинд авчирч өрн авчирж байгаад тэдэнд одоо сэтгэл зохистой явдлаар тэдэнд сэтгэл зохистой үйл хэргийг хийя гэж одоо гардаг. За энэ нь бол одоо дан ганцхан одоо үг хэл яриад үдгээр биш боддоор одоо хийх бодор сайхан сэтгэлийг одоо боддоор хэрэгжүүлж амьдрал дээр боддоор одоо дагаж мөрдөх ёстой гэдгийг одоо энэ дээр гаргаж ийн гэсэн үг юм. За бусдыг өөртөө татах дүрэн одоо эрдэм байдаг. За тэгээд энэ бүхэн бол юуны төлөө вэ гэхээр бусдад тусыг хийх бусдын одоо аль чадгаараа туслах ийм зорилготой юм аа. За өөрөө одоо өөрийн одоо байгаа тэр газарт нь одоо амар амгалан бий болох өөрийн одоо нүгэл хэлэн зарлах буян хураах гэх мэтчлэн өөрт нь ашигтай одоо ийм үр дагавар бол гэрхэнд гарцаагүй юм. Тэгэхээр бод сэтгэл гэдэг бол одоо өөрт нь болон бусдад ач тустай байх нь бол үнэхээр маш тодорхой байна. As we say this prayer, may I, having generated this supreme mind of bodhicitta, may I call upon all sentient beings as my guests
And so this is a very powerful prayer, a powerful practice as well. It's not just in words that we are saying this, but we actually think of serving all sentient beings without any exception. And so all sentient beings are the ones to whom we give service. We serve them is what we aim to do. And therefore, it is a very powerful practice. And with regard to the practice of bodhisattvas, we have the 6 paramitas, the perfections, and also the 4 ways of attracting disciples. And so if you do these practices, the 6 paramitas of perfections and the 4 ways of attracting disciples, by focusing your mind on serving others, бодисодгонорын одоо дагаж мөрддөг 6 зүйл байгаа 6 парамид мөн одоо буслыг өөртөө татах гурахын 4 гэх мэтчлэг одоо ийм эдгээр одоо эрдэмэд байдаг. Энэ бүгдийг одоо дагаж мөрдөх юм бол одоо олон талын ашигтай болох нь тодорхой. Санга 지금 샴페인 전주 무슨 쓰다데 거로 상당히 за тийм учраас одоо бусдыг энерж хайрлсан бод сэтгэлийг хэдий хэмжээнд одоо сайн бодож бясалгаж чадна. Тэр хэмжээгээр одоо өөрийн явдал мөрөөд нь зөв болдог. Яагаад гэвэл бидний одоо дотоод сэтгэлд бусдыг чин сэтгэлээс энерж хайрлсан одоо ийм сэтгэл төрснөөр бидэнд сэтгэлийн тэнхээ хүчин чадал бий болдог юм аа. За ийм одоо сэтгэлийн хүчин чадалтай хөтлөгдсөн учраас одоо орчлон гурав хэдийг хүртэл оршин төдийг хүртэл одоо би энд байж би энд оршиж амьтдын тусыг агуу ихээр хийх болтугай гэдэг ийм хүчтэй сэтгэл одоо төрөх нь бол тодорхой юм бэ. Би өөрийгөө бод сэтгэлийг төрүүлсэн мундаг том бодисодоо гэж одоо хэлж чадахгүй. Гэхдээ би бод сэтгэлийг бол одоо байнга бодож бясалгадаг. Энийг бодож бясалгах үед бол одоо сэтгэл санаагаар унах, шантрах ийм зүйл ерөөсөө тохиолдохгүй байна. Манай төвдөд одоо янз бүрийн асуудлууд тулгарч олон янзын одоо бэрхшээл тулгарч байгаа боловч энэ бүгдэд бол би энэ нэрнгүй сайхан сэтгэлийг төрүүлэх ийм нэг нөхцөл шалтгаан бүрдэж байна гэж л одоо хардаг. Би ерөөсөө ууралж бухимддаггүй. Тийм учраас бод сэтгэл гэдэг бол одоо яг тухайн үед одоо бидний дотоод сэтгэлийг тайван ам олон болгодог, тайвшруулдаг сэтгэл санаа амгалан тайван байхын хэрээр бидний бие махбод ч гэсэн одоо бие махбодууд ялангуяа одоо 4 махбод бол одоо бүгдээрээ одоо зөв оршдог. Ингэснээр бид нар эрүүл байж чаддаг. За ингээд үзэхлээр бол одоо биеийн эрүүл мэнд одоо ийм тэгш оршихын хэрээр махбодууд тэгш оршихын хэрээр одоо бидний бие махбод эрүүл сарвал оршин. Ингэснээр одоо нас уртсах нь бол тодорхой юм аа. За ингээд одоо цусны таралт нэмэгдэх уур хилэн одоо бий болж бие махбод хямрах гэвэтчлэн ийм одоо зүйл надад ерөөс байдаггүй. За өмнө Саранзонгом хааны үеэс эхлэлтэй Бурханы шашин бол одоо хүчтэй дэлгэрж эхэлсэн. За Саранзонгом хаан бол одоо хэдийгээр Хятадаас болон Непалаас хатан авсан боловч бичиг үсэг шашин соёлын тал дээр бол одоо онцгой тусгаалan анхаарч байсан юм аа. Тусдаа бичиг үсэг зохиосон. За тэгээ хожимоо одоо лон шантараг шиг төвдөд морилох үед бол танаа төвдөд өөрсдийн одоо үсэгтэй бичгтэй байна, өөрсдийн хэлтэй байна. Тийм учраас өөрсдийн одоо хэл дээр энэ одоо Бурханы сургаал номлыг одоо орчуулж үүнтэй суралцах хэрэгтэй гэж айлдсан. За тэгээ түүний айлдсны дагуу бол одоо төвдөөд тэр цагаас эхлэн одоо пали болон санскрит хэл дээр хадгалагдаж байсан Бурхан Багшийн олон янзын айлдваруудыг орчуулж ганжуурын одоо 100 гаруй бот номыг одоо гаргаж ирсэн. Энэ цаг үед өнөөгийн энэ цаг үед бид нэр одоо өөрсдийн соёл уламжлалаа хадгалан авч үлдэх хэрэгтэй. Ялангуяа одоо бид нэр Бурханы шашинтай улс орнууд өөрсдийн эртнээс нааш өвөг дээдсээс улмжлагдаж ирсэн Бурханы шашнаа одоо хадгалан авч үлдэж чадах юм бол ийм цаг үед бид нэр илүү амар тайван байх боломжтой болно. Нэг талаас шинжлэх ухааны одоо хөгжил улам одоо нэмэгдэж шинжлэх материалын хөгжил улам хүчтэй болж байна. Гэвч энэ үед хүмүүс одоо
энэ материалын хөгжлийн улмаас хүмүүсийн сэтгэл нь улам одоо ядарч туйлдж байгаа ийм зүйлүүд бас ажиглагдаж байна. Тийм учраас сэтгэлийн одоо амгалан тайван байдлыг бий болгохын тулд эрүүл тавьсан төдийгөөр сэтгэл санаа амгалан тайван болох боломж байхгүй. Бид нэр одоо бодож олон талаас нь эргцүүлэн бодож олон талын учир шалтгаан талаас нь бодож ижил бидний одоо энэ сэтгэл санаа амгалан тайван байх болно. Тийм учраас бид номын нөхдүүд та бүхэн маань аль чадгаараа сэтгэлээ засаж, сэтгэлээ тайвшруулж, тайван амгалан болгох хэрэгтэй. Ингийн тулд одоо аль чадгаараа бусдыг инэрж харилсан энэрнгүү сайхан сэтгэлийг төрүүлэх хэрэгтэй. Ингэж чадвал одоо тухайн үедээ би сэтгэл санаа тайван амгалан болно. Бие махбод нь эрүүл мэндэн ч одоо ашигтай, биеийн эрүүл мэнд ч ашигтай байна. За ингээд энэ төрөлдөө одоо ийм сайхан одоо сэтгэлийг төрүүлж зөв замаар явж чадах юм бол одоо энэ насанд ашиг тусаа өгөө зогсохгүй хойд насанд ч гэсэн ашиг тусаа өгөх юм аа. Тийм учраас энэ бусдыг инэрч харилсан инэрэнгүй сайхан сэтгэл бод сэтгэлийг маш их одоо эрхэмлэн дээдлэх хэрэгтэй байна. Миний хувьд одоо миний хамгийн чухал одоо анхааран авлага бол бод сэтгэл юм. Энэ бод сэтгэл ингэж одоо анхаарал хандуулж бодож бяцлагснаар ашиг тусан ч гэсэн надад одоо маш их ирсэн. За хийдээр одоо шашин шүтлэггүй олон хүмүүс байгаа. Тэр хүмүүс ч гэсэн бүгдээрээ сайхан сэтгэлтэй байх ёстой. Хэнийг ч хорлохгүй байх ёстой. Аль чадгаараа бусад туслах ёстой. Ингэж чадах юм бол дэлхийн одоо инх тайван одоо бий болох боломжтой болно. Дэлхийн инх тайван ингэж одоо бий болно. За бидний одоо хүний чөлөө уучрал бүрдсэн эрдэнэт хүний төрлийг олсны одоо үр дүн гарах юм. Бид нэр хүн болж төрчгөөд ийм одоо сайхан төрлийг авчгаад уур хилэн хүсэл шунлын эрхэнд ороод ингээ яваад их юм бол ямар харамсалтай бэл. Тийм учраас энэ бүгдээрээ сайн анхаараарай. За ингээд бүгдээрээ өөрсдийн дотоод сэтгэлийг одоо бусдыг инэрч харилсан бод сэтгэлтэй айлж чадхаараа холбохыг хичээгээрэй. Би ингэж явдаг тийм учраас номын нөхдүүдтэй ч гэсэн байнга ингэж одоо хэлж захиж уриалдаг юм. Энэ үр дүнтэй байх болно шүү. Бодийн сэтгэлийг төрүүлээд хамаг амьтдыг өөрийн одоо хүн зочинд ураад бод содвийн одоо сэтгэл зохирч явдлаар явж эцэстээ бурхны утыг олох болтугай гэж бод сэтгэлийг төрүүлэх үнэлгээний дотор гардаг. За би өдөрт 6 удаа бод сэтгэлийг одоо бодож бяцлагдаг юм аа. Үүнтэйгээ зэрэгцүүлээд хоосон чанарыг одоо бодож бяцлагдаг. За надад одоо нэг дутагдж байгаа зүйл нь бол төвлөрлийн бяцлал нэгэн үзүүрт одоо төвлөрлийн бяцлал дутаад байгаа. Түүнээс биш бусдаар бол одоо надад гэгэрлийн одоо энэ эрдмүүдийг олж авах бүрэн боломж байна гэж надад бодогддог юм. Ингэж чадах юм бол одоо өөрийн амьдрал маань миний одоо амьдрал маань утга төгөлдөр болно гэсэн үг ээ. So since the time of Songtsen Gampo, during the time of Songtsen Gampo, indeed the Tibetan king Songtsen Gampo in the 7th century, what happened was the new Tibetan script was devised, a writing system was devised. And because of that, when in the 8th century, Master Shandarakshita came to Tibet, he was quite impressed with the Tibetan language, and he actually told the Tibetans that you do not have to resort to either Sanskrit or Pali to study and reflect and meditate on the Dhamma, but you could translate the texts that are in Sanskrit and other languages into Tibetan for your study and practice of the Dharma. And therefore, we should feel proud as Tibetans. We should be proud of what we have as translations of the Kanjur and Tenjur literature that is in Tibetan. And so if we could preserve it well as Tibetans, it doesn't help only us, Tibetans alone, but it will be of great contribution to the well-being of the world at large. And therefore, what we see today in the world is that there has been so much materialistic
kind of development around the world, and people seem to be fed up with this kind of lifestyle. And therefore, at such a time, what we can do is use the Dharma, the teaching that we have, the tradition of the Buddha Dharma that we have to serve the world at large. And if all of us could cultivate this altruistic attitude or intention of bodhicitta within ourselves, in terms of helping and serving the world at large, then what we can actually experience is a good physical health as a result of our practice of bodhicitta, and you feel joyful at heart. And then not only in this life you'll have these benefits, but also throughout your lifetimes, life after life, you'll be able to continue with this practice of bodhicitta. And then finally, of course, we reach that of bodhicitta, Buddhahood, sorry. And therefore, the bodhicitta is very precious practice, and I find it very helpful for myself. Through this practice of bodhicitta, I feel good health myself and feel relaxed and so forth. And therefore, I ask you to keep this in mind and not ever think of harming or hurting other sentient beings, but always think of benefiting them. And so if we do that, if all of us practice bodhicitta, this altruistic intention to become a Buddha for the benefit of all sentient beings, in the end, what we can also expect is a world peace in the world as well. And so in this way, having found a human life now, you will be able to make this life a meaningful one as well. And so otherwise, if you have to waste your life through your negative emotions by being attached or becoming angry and jealous and so forth, it's quite sad. And so we should try to practice bodhicitta. I myself find the practical use and benefit of it. And so as I practice bodhicitta, as well as cultivate this wisdom of emptiness, I find these very beneficial to myself. And so from my own experience, I can tell that it will be beneficial for you as well if you cultivate and could develop bodhicitta and the view of emptiness within yourself. Of course, in my case, I lack this samadhi, single-pointed concentration. Otherwise, I could expect to be, making great strides. And so, whatever practice I have been able to do and cultivate and develop bodhicitta and the view of emptiness that I have been able to do, I feel also quite proud. And so, through this practice of bodhicitta, what happens is you're able to build inner strength within yourself, and that also gives self-confidence. And therefore, through this practice, what you can actually also pray is to do this kind of prayer, which says, as long as space endures, as long as sentient beings remain, may I too remain to serve, to elevate the suffering of all these sentient beings as well. And so in this way, I wish to ask you to keep this teaching on bodhicitta in your mind. 나도 능주 시험이 나라리야 수야데 대하다 가데 바라 삼거데 부디 있어서 디 따다 지갈레 라랭게 돼야지 장주섬 숙천보지 요한데도 자, бодцэтгэл хэдий хүчтэй төрж байна. За тэгээд энэ бодцэтгэлийг бяцлагтайгаа зэрэгцүүлэн төвд орохын үндсэн шүлэг бол түүний тайлбарыг үзэх үед бодцэтгэл улам хүчтэй болж ирдэг. Тийм учраас бид нар гэгээрэлд хүрэх
гэгэрлийн олон So, we find this mantra in гэгэрлийн олон эрдэмүүдийг тестраалан одоо олж авах бүрэн боломжтой гэж харагдаж байна. Тийм учраас номын нөхдүүд та бүхэн маань энийг сайн бодоорой. Одоо ширүүний буу бэлгүүний зүрхэн судурт гардаг татайгаад гади гэдэг тарин байгаа. Энэ гади гэдэг тариныг унших үед бол яг одоо эрдмийн гэгэрэлд хүрэх олон эрдмийн одоо тестраалууд надад яг бодогддог, яг харагддаг юм хаа гэж. by relying on texts such as Тийм учраас and Тийм учраас бид нэр одоо энэ бүгдийг сайн бодох юм бол яг гэгэрэл хүрнэ гэдэг бол бодит зүйл юм аа. quite a strong experience. Зүгээр нэг тийм бодит бус зүйл биш. Одоо болж авах бүрэн боломжтой. So what I'm trying to say is that you should also cultivate bodhicitta and the view of emptiness, the correct view of emptiness based on these classes. You'll be also able to have the same kind of experience yourself. 다들 말해. 지 샤네야 냠네 뜻이 저걸 쓰잖아요. 그냥 말해 냠네 뜻이 За ингээд 얘들이 거를 бусдад одоо хэлэх үедээ ингээрэ тэгээрэ гэж одоо хэлж захих үедээ өөрөө эхлээд түүнийг одоо хийж чаддаг өөртөө тийм туршлагатай байх хэрэгтэй. Туршлага хуримтлуулсан байх хэрэгтэй. Өөрт нь тийм туршлага байхгүй гэж бусдыг одоо ингэж хэлж болохгүй. Тийм учраас би өглөө болгон бод сэтгэлийг бодож бяцлагдаг. Өглөөс сэрсэн даруйда бод сэтгэлийг бодож бяцлагдаг. Энэ үед одоо хідэн зүтгэхээр арилгах, буйнаа хураах энэ одоо онцгой зүйлүүд явагдаж байна. За тэг үүн дээр нэмээд хамгийн гол чухал зүйл нь бол ирээдүйд цааш одоо болон ирээдүйд амьтдын тусыг агуу ихээр хийх, бусдад агуу ихээр туслах юм хүчин чадал бий болж байдаг. За тэгээд эцсийн бол одоо энэ амьтдын тусыг хийж эцсээ Бурханы утгад одоо хүрэх боломжтой хүрэх одоо хүрий гэсэн одоо юм хүчтэй сэтгэл одоо төрдөг юм. Therefore, with regards to the practice of bodhicitta and the view of emptiness, I myself do this practice of these principles on a daily basis, right from the beginning of the day. In the morning when I wake up, I contemplate bodhicitta and the view of emptiness. And through this, what happens is that I am able to, collect and accumulate merit and wisdom myself, as well as purify negativities from within my mind's stream. And so, because of that, I'll be able to, tread along the path. Go to the higher experiences, and my experience would, increase and develop further and further, and culminate in bodhicitta. And therefore, I make this prayer as well. In the service of others, by intending to serve others, as long as space remains, as long as space endures, as long as sentient beings remain, may I too remain to dispel the miseries of the world. And so in this way, we should carry on with our daily life for the benefit of others. 나 간다. За ингээд өөрийн одоо дотоод сэтгэлийг одоо засаж номхотгож тайвшруулж ингэж чадах юм бол одоо шууд болон шууд усаар одоо ач тус нь үл ирдэг юм. За ингээд өөр сэтгэлээ одоо засахад бол хамгийн хүчтэй нөлөөлөг зүйл нь бод сэтгэл юм аа. Тийм учраас номын нөхдүүд та нар энийг сайн анхаараарай. Энэ нь ганцхан одоо хэрвээ бид нэр бод сэтгэлийг одоо сайн төрүүлээд
сайн суралцаад энд ингээ сайн хичээгээд байх юм бол бидний сэтгэлд өөрчлөлт төрөх нь бол гарцаагүй. Би амдуу төвдийн амдууд мужид төрсөн төрснөөс төрж лам болоод багаасаа лам болж энэ номонд одоо сайтар суралцаад ирэх үед бол үнэхээр одоо сэтгэлд өөрчлөлт гарч байгаа нь бол маш тодорхой байна. Тийм учраас та бүхэн одоо бод сэтгэл хоосон чанарыг аль чадгаараа сайн одоо үзэж судлаарай. За ингэж чадах юм бол Бурханы шашинд одоо хувь нэмэр оруулж байгаа маш хүчтэй хувь нэмэр болох юм аа. За ингээд энэ хүрээд одоо өөрийн яриагаа өндөрлөө, бүгдд нь талархал илэрхийлье. So, if you wish to serve others, if you wish to help and benefit others, what you should be able to do is, first of all, discipline your mind, control your mind, and tame your mind. And so, without being able to do that, there's no way you can, serve others well. And therefore, in the practice of the Dharma, bodhicitta and the view of emptiness becomes very crucial. And so I wish to ask my Dharma friends to keep this in mind and understand that, it's not only for this life alone that you will be able to benefit yourself and others, but throughout your lifetimes in the future as well. You should have think of a long-term project to bring happiness and well-being to other sentient beings in the future lives as well. So I am someone from the northeastern part of Tibet, Amdo region, born there, and then I came to the central Tibet and then pursued my study of the Dharma. And through having done my studies, I also contemplated and meditated on the principles of the Dharma. And because of having spent so much time for many decades, and I feel the consequence or the effect of the Dharma in terms of bodhicitta and the view of emptiness within myself. And so because of that, I'm able to share this experience with you. And so I urge my friends, brothers and sisters, to also contemplate the bodhicitta and the view of emptiness as much as you can to the best of your ability. And so if you are able to do that, then you will not only help yourself, but also in this life, but also you benefit yourself in the futures as well. And it will be also a service to the Dharma as well as a service to sentient beings. And Zambuling Gigangi, Chikapali, Chuju, the Legshag, Chuju, the Ramada Yoradi, За дэлхий дээр одоо Бурханы шашны олон янзын адил бус уламжлалуудыг пали уламжлал, санскрит уламжлал гэж байгаа. За мөн одоо жишээлбэл төвдөд бол одоо олон янзын одоо уламжлалууд байгаа. Мөн одоо өндөр нэмээд нуус тарны одоо уламжлалууд байна. Эдгээр бүгдийн гол огшим нь бол бод сэтгэл юм аа. Хэрвээ одоо бод сэтгэлийг сайн бодож одоо бяцлахгүй болвол хүчтэй нуус тарны одоо тийм тарин бяцлагаад ингэснээр бол одоо бод сэтгэл дутагдсны улмаас буцаагаад эргээд одоо юм тэр тарины нь одоо тогшрох хүч урах тэрний улмаас одоо бодож бяцлагж байгаа тэр зүйл нь эргээд буцаагаад одоо хорлол хүрэх гэдэг юм аюултай болчихно. Тийм учраас одоо энэ бүгдийн гол огшим нь бол бод сэтгэл юм аа. Бод сэтгэлийг бид нэр одоо сайн бодож бяцлах хэрэгтэй юм. Recitation of mantras over many times over, it will not help. In fact, there is saying that through the recitation of, so much in the recitation of the mantras, you could, without having this altruistic attitude to benefit others, you may be born as ghosts. And so, what use is that then? And therefore, the most important practice that we should focus on is this bodhicitta.
Thank you very much, Your Holiness, for your most insightful lessons. За Дээрхийн Гэгээнтэн Далай Ламын танд талархал илэрхийлье. Таны айлдсан одоо энэ ухаан маш их одоо ухааныг бидэнд одоо хайрлсан, бэлэг оюуныг бидэнд хайрлсан энэ бүгдэд талархал илэрхийлье. As we have so many distinguished guests today, so now we бидэнд бол маш олон одоо хүндэт зочдууд байгаа. За зочдуудыг одоо урьж байна. To give a 5-minute greeting to our gatherings here. So please, Venerable Rujing. За ингээд Тайваны одоо төлөөлөгчийг Ружин ламыг одоо урьж байна. За 5 минутын хугацаанд одоо мэндчлэгээ төвшүүлэх юм байна. 三界导师、人天一护、尊贵的观音尊者，还有来自世界各国的佛教领袖、僧前们，以及居士大德们，大家吉祥，扎西德。观音尊者达赖喇嘛倡导宗教和谐。就佛教而言，本师释迦牟尼佛舍弃王位，出家修行，为人类离苦得乐，找到一条真正解脱之路。我们都是佛陀的弟子，因此不管是巴利语系或梵文语系佛教徒，特别是出家人，能够相互交流、了解，乃至互相欣赏、学习，则全球佛教徒可以团结一致，进一步积极发挥促进宗教和谐、世界和平的功效。如今瘟疫流行、战乱频仍，各种灾难不断，许多众生在痛苦之中挣扎。有一些战争是因为宗教因素，有一些是因为地缘政治，还有各种贫穷、灾难，是因为温室效应引起的气候变迁所致。在这样的时刻，除了探讨佛教戒定慧三学的教义，也讨论佛法在当今社会相关性，还有应用，以及佛教智慧空性在当今世界的实际意义。这样的论坛非常有意义，在此代表台湾佛教徒感谢大悲观音尊者的倡导，以及主办单位的发心，敬祝论坛圆满成功。谢谢。Thank you, Venerable Rujing. We now have Rujing ламд талархал илэрхийлье. Abbot of the Royal Thai Monastery, Bodьgаяа, Bihar. За одоо Таиландын одоо лам Дамбодивон лам мэдчлэгээр дэвшүүлэх гэж байна. За Бодьгаяагийн одоо Бодьгаяа дахь Таиландын сүмийн хамлам тэргүүн хамлам Пра Дамбодовын гэдэг хүн үгэлэх гэж байна. Namo tassa bhagavato arahato samma sambuddhassa. Namo tassa bhagavato arahato samma sambuddhassa. Namo tassa bhagavato arahato samma sambuddhassa. ขอกราบนมัสการทวคุณ
องค์ตระธรรมะที่14และคณะพระภิกษุสงฆ์คณะภิกษุณี 자, Дээрхийн Гэгээнтэн Далай Ламд Тайландын лам хуургууд болон энгийн сүсгтэн болон тэр бүгдийн өмнөөс танд мэдчилгээ төвшүүлж байна. ว่าไทยพุทธคยา Тайландын ขอน้อมต้อนรับทุกท่าน хэд สู่แดนพุทธภูมิในการสัมมนาเวทีสังฆนานาชาติที่ 자, Тайландын хийдээс таныг 566 นี้ урьж байна. Хийддээ урьж มี байна. ความสำคัญและมีโอกาส За, энэ хуу бидний энэ уулзалт ในการที่จะเสวนา ярилцлага маань өнөөгийн дэлхийд бурхны шашныг รวมถึง буддизмыг дэлгэрүүлэхэд ที่แห่งพุทธในระดับนานาชาติ үр дүнтэй байх болно. อันจะทำให้เกิดความเข้าใจและเป็นการเผยแผ่คำสอนของพุทธศาสนาให้กว้างไกลออกไปขอเจริญพรทีมงานคณะผู้จัดการในการประชุมในครั้งนี้แต่ขอให้งานสัมมนาประสบความสำเร็จดังความตั้งใจของเจ้าประคุณองค์ธรรมะที่14สืบต่อไปขอบพระคุณครับ За ингээд олон улсын Санга форум болвол одоо Дээрхийн Гэгээнтэн Далай Багшийн одоо айлдвар үзэл санааг улам өдөр хүчтэй дэлгэрүүлж чадна гэдэгт итгэлтэй байна. Next, I would like to invite Venerable Khenpo Sonam Bumden, the Chief of Research and Translation Office of J. Khenpo Bhutan, to give his greetings to the audience. За одоо Бутаны төлөөлөгч мэдчилгээ дэвшүүлэх гэж байна. Your Holiness, the great 14th Dalai Lama, respected venerables, Sangha members, Дээрхийн Гэгээнтэн Далай Лам Honorable Chief Minister, мөн одоо хүндэт хуургууд distinguished guests, Arunachal Pradesh мужийн and my ерөнхий Dharma сайд brothers and sisters, мөн одоо бусад it одоо is an honor ахын дүүс номын ахын дүүс нар His та Holiness, бүгдэд энэ өдрийн мэнд хүргэе. the Миний хувьд 70th Дээрхийн J. Гэгээнтэн Khenpo, Tuku Jigme Chodrak, Далай Лам the болон Supreme Spiritual Abbot of Bhutan, 17 дугаар in одоо this жигний very жүнэ prestigious хуйлгаан International Sangha Forum, bridging traditions, мөн одоо олон улсын Санга форумд үг хэлж байгаа нь бол нэр төрийн хэрэг юм. dialogue on the Buddha's teachings За in today's world. хуучин одоо I take this уламжлалд opportunity одоо мэдлэг оюуныг Буддын одоо мэдлэг оюуныг орчин үеийн одоо өнөөгийн хүн төрөлхтний амьдралд to all of you хэрхэн одоо gathered here. уялдуулах вэ гэсэн сэдэвтээ одоо And энэхүү if I хуралд may оролцож байгаа. share a prayer that the J. Khenpo би composed, Жигмэ Кампугийн одоо мэдчилгээг Yongzogi Temba Jebi Monlam, a prayer айлдсан for the одоо flourishment of the complete одоо non-sectarian ерөөл байдаг. teachings of the Buddha. I quote, Юу гэж айлдсан бэ гэхээр бүгд одоо Бурхан Багшийн айлдсан сургаалыг бүгднгийн ямар нэгэн ялгуургүйгээр одоо суралцах болтугай гэсэн ийм одоо ерөөл байдаг. Мөн одоо цааш нь үргэлжлүүлээд Бурханы шашин улам хүчтэй дэлгэрэх болтугай. Судар тарны нь бол улам хүчтэй дэлгэрэх болтугай. За бүгдээрээ сонсох санах бяцлагах одоо аргаар энэ аргаар одоо эдийн номонд суралцаж эцэстээ одоо Бурханы хотгийг олох болтугай. Nemuk
춘기 직법 Эрдэнэт Бурхны шашин хэдий хэмжээнд оршиж байна. Тэр хэмжээгээр өвчин зовлон саад барцад альва зовлон бүхэн бүгдээрээ амьрлаж эцэстээ одоо гэгэрлийн хутагт хүрэх болтугай. And now if I may translate, За ингэж одоо ерөөлтөөсөн байгаа үнийг одоо би англиар орчуулж уншия. of teachings, they are of single essence with regard to the foundation, path, and fruition. May the diverse tradition of teachings of the Buddha ever last. Infinite are the sutra and tantric teachings. Yet they all guide individuals to hearing, contemplation, meditation, and so forth. In terms of the techniques to accomplish the completely awakened Buddhahood, they are of one taste. By the power of the continued flourishing of the diverse traditions, teachings of the Buddha, may all fears of diseases, famine, and war be completely pacified. May all beings be blessed with prosperity, peace, and perfect happiness. Thank you very much. Thank you very much, Kempo Sonam Bumdenla. Now we have the greetings by the President of the Cambodian Buddhist Monk Society, USA. За Камбожийн төлөөлөгч үг хэлэх гэж байна. Мэдлэгээ төвшүүлэх гэж байна. Америк дахь Камбожийн лам хургуудын нийгэмлэг гэж одоо нийгэмлэг байдаг юм байна. Энэ нийгэмлэгийн тэргүүн юм байна. Namo tassa bhagavato arahato samma sambuddhassa. Namo tassa bhagavato arahato samma sambuddhassa. Namo tassa bhagavato arahato samma sambuddhassa. I would like to respect His Holiness Dalai Lama. I would like to respect High Дээрхийн Гэгээнтэн Далай Ламд any countries in the world. Далай Ламын амар амгалан айлдварыг мөн одоо бусад лам хуургуудын амар амгалан айлдварыг мөн одоо хөндлөн зочлон ирсэн олон хүндэт зочдод бүгдд талархал илэрхийлье. The Cambodian Buddhist monk in USA that consists би бол одоо Америк дахь Камбожийн лам хуургуудын нийгэмлэгийн тэргүүн and Cambodian Buddhist temple in Kingdom of Cambodia, about 6,000 temples. I am very honored and delighted to participate in this very auspicious энэ удаагийн олон улсын Санга форумд оролцож байгаа одоо маш их баяртай байна. His Holiness Dalai Lama and all venerable Mahasangha from all around the world. This year's 18th International Divulgate Chanting ceremony on энэ жил бол 17 дугаар одоо уулзалт Буддын одоо лам хургуудын 17 дугаар уулзалт зохион байгуулалт явагдаж байгаа. За энийг бол Камбожийн одоо лам хургууд холлон зохион байгуулж байгаа. За энэ бол одоо амжилттай зохион байгуулагдсан. and all the year. Бид бол одоо энэ жил одоо ерөөл залбирал үйлдсэн. That is so wonderful for Buddhism and all Buddhist leaders around the world to bring awareness and their respective followers. I do believe that дэлхий дээр маш олон одоо буддистууд өөрсдийн одоо үйл хэргээ явуулж байгаа.
бидний одоо гол чухал зүйл маань бол бид нар хоорондоо одоо нэгдэж, хоорондоо холбогдож, өөрсдийн мэдлэг туршлагаас хуваалцах нь чухал байна. За ингэснээр бол бид нэр одоо дэлхий дээр энэ Буддын үнэт сургаал номлыг улам одоо хүчтэй дэлгэрүүлэх боломжтой болно. The children of the Buddha thought we may chant to different language, but the voice of Dhamma is only one and for all. On behalf of Cambodian Mahasangha, I would like to pray for Камбожийн Далай Ламын өмнөөс especially for the great Далай Ламын төлөөлж Далай Лама. за Дээрхийн Гэгээнтэн Далай Ламын уртутаа наслахыг хүсэн ерөөе. And Dhamma Sangha, I wish everyone and by the power of the Buddha Dhamma Sangha, bless all venerable Mahasangha and ladies and gentlemen. You have for blessing, longevity, health, strength, and happiness. Мөн одоо бусад зочдод лам хувргууд болоо энгийн сүсгтэн тэр бүгдд нь одоо эрүүл сайн сайхны хүсье бүгдд нь уртутаа наслахыг хүсэн ерөөё. Thank you, Pra Indamuni Mengsong, the president of the Cambodian Buddhist Monk Society of USA. Next, we have a message from His Eminence Khenpo Nomun Han, Geshe Jetsun Drog, the abbot of Kanden Monastery for Mongolia, Монголоос одоо мэдчилгээ дэвшүүлж байна. Venerable Batchulan Mukbata, as a representative of the abbot энэ хүү одоо of the Kanden Monastery. Thank you. Хамдумын хааны одоо мэдчилгээг Мөнхбаатар Батлам уншиж танилцуулна. Namo Gurube, Namo Buddhaya, Namo Dharmaya, Namo Sangaya. In the noble presence of Your Holiness, Your Eminences, Mahasanghas, Honorable хүндэт одоо хурлыг зохион байгуулж байгаа хүмүүст за мөн одоо Батмас шири пемаканду тэргүүтээ одоо олон Дээрхийн Гэгээнтэн Далай Ламын болон олон одоо хүндэт зочид бүгдд нь одоо энэ өдрийн мэнд хүргэе. За Хамдумын хаан Жавзан дуржийн одоо мэдчилгээг уншиж танилцуулъя. International Sangha Forum хүндэт олон улсын Санга форумыг зохион байгуулж байгаа зохион байгуулахаар нэг гишүүдээ. Dear highly respected organizing committee members, on this very auspicious occasion, олон улсын энэхүү хурлыг зохион байгуулж байгаа нь бол 2023 Bodhgayaа. I am truly privileged. Олон улсын одоо өдөртөгчүүд бол маха сангагийн олон төлөөлөгч бүгдээрээ энэ одоо цуглаж байгаад маш их баяртай байна. Ялангуяа одоо санскрит болон пали уламжлалаас гаралтай олон одоо уламжид бурхны шашин дунгуу цуглаж байгаад collaboration between the three major Buddhist traditions. Гол үндсэн одоо гурван уламжлал байна. Санскрит болон пали мөн одоо үндсэн гурван одоо энэ уламжлал цугларч байгаа баяртай байна. Blessed by His Holiness the emanation of Дээрхийн Гэгээнтэн Жангаразгүй бурхны хувилгаан ачид язгуурын багшийн одоо санаачилсан түүний одоо үзэл санаа шингэсэн энэхүү одоо уулзалт нь бол энэхүү форум нь буддизмын одоо үндэс болсон Винан ёс заншлыг хадгалан цэвэр ариунаар хадгалан авч үлдэх мөн одоо 21-р зууны буддизмын үүрэг 21-р зуунд дахь буддизмын одоо үүрэг мөн одоо дэлхийн буддистуудын хамтын ажиллагааг одоо бэхжүүлэх ийм олон талын ашигтай гэж харж байна. During this 3-day
international 3 өдрийн турш conference, үргэлжлэх энэгүй олон улсын баг хурлын үеэр presentations that Теравада answers их хөлгөний болон Вежряныгийн уламжлалын нэр хүндтэй судлаачид, нэр хүндтэй эрдэмтэд өнөөгийн тулгымдсан асуудлуудад хариулт болох олон чухал илтгэлүүдийг тавина гэдэгт итгэлтэй байна. Lastly, availing myself of this opportunity, Би энэ боломжийг ашиглан Буддаасаас you all for your Санга болон sincere амьтдын dedication хамаг амьтдын тусын тулд чин benefiting the сэтгэлээсээ Buddhasasana and хичээл зүтгэл essential гаргасан та beings. бүхэнд талархал May the noble илэрхийлж Dharma байна. flourish into the 10 Дээрхийн ном 10 зүгтээ directions spontaneously. 10 зүгтээ Yours аяндаа in the дэлгэрэх noble болтугай. Dharma, 30th Hamanamong Hang Kishilharamba Эрхэмсгийн номын та бүгдэд the abbot of Kandan Dikchan Monastery, талархал the head илэрхийлье. of Central Mongolian Buddhists. Хамна мухан гівшл харамб The жавсан дурж letter ends here, and Budin the ган дэвшлийн хийдийн тэргүүн их хамлам Монголын бурхны шашны төвийн тэргүүн Thank you very much for your kind attention. Thank you very much, Venerable Bachulum Mukbadar, for reading the message of Khenpo Nomen Han Geshe Jezun Dorje. Next, we have the greetings by Aga Mahapandita Venerable Kumdin Nya, Deputy Sangaraja of одоо Member of States Мянмарын Nayaka Council, Yangon. төлөөлөгч одоо мэдлэгээр дэвшүүлэх гэж байна. Mula jadi tangado sindumnya mia, poesi di ma tawisi bogumia, edi domia alongo bengalaba lo uzabdama no kun sada abadi. Venerable members of Sangha, dignitaries, distinguished guests, and brothers and sisters in the Dhamma. First of all, хүндэт зочдод олон номын ахын дүүс нарт та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Mingalaba means auspicious to all of Мянмарын хэлээр одоо мэдлэгээ дэвшүүлж байгаа. Энэ юу гэсэн үг гэхээр хамаг амьтдын та бүгднгийнх нь амар амгаланд ирэн мэдлж байна гэсэн үг ээ. Bodhgayaa Mimya Mahawe Jima Bulodi Nangadaga Tanga Siweji Nai Tasu the Wedi Sonzoni Fuduya Yiranzo Damadam Yamanangando Tangaro Myai Kuza Nipsin Yo Tvido Goda Nipsin Ba Aya Wanda Shilaba Jong Joja Lubadi. I also personally would like to express my heartfelt appreciation as well as to convey the heartfelt appreciation of Sangha community from Myanmar for witnessing such a great congregation of sons and daughters of the Buddha from the different nation countries. Beyond the Abian, Quabiamu Shinya Dole, Buddha, Shiashi, Dad or the Midomia, Nibjin, Dunijabadi. We are the one in terms of being sons and daughters of the Buddha, though we are different in terms of appearance. Pali Buddha Bada, Takada Buddha Bada Abian. Quabiamu Shinya Dole, Neighban Dihudo, Yimanja Bandaindo, Yauludo, Sandaga, Dunijabadi. We share the same goal to attain Nibbana, though we are different in terms of Pali
and Sanskrit traditions. За бид нэр одоо нэг зорилготой гэгэрэл хүрэх одоо ийм нэг л зорилготой. За энэ гэгэрэл хүрэхдээ бид нэр одоо пали уламжлалаар болон санскрит уламжлалаар тэр явж байна. Therefore, I would like to conclude my greeting by expressing my deeply held belief that sons and daughters of gathered in this international Sangha forum will harmoniously discuss and find a common answer. Энэхүү одоо international forum, Санга форум бол одоо бид өөрсдийн одоо соёл уламжлалаас өөрсдийн мэдлэг туршлагаас хуваалцах юм сайхан боломж гарна гэдэгт одоо итгэлтэй байна. Бүгдэд нь сайн сайхныг хүсэн өрөөе. Thank you. Next, I would like to invite Chajin Lama, Geshe Lobsang Shodak, the head Lama of the Buddhists of Republic of Community Russia, to give his. Дараад нь одоо халимгийн одоо Шажин Лам Geshe Lobsang Shodak-ийн мэдчилгээг сонсъё. Бурханд мөргмөө, номд мөргмөө, буурсан хуурд мөргмөө, Мендэт Гэгээнтэн Далай Ламын, уважаемые специальные приглашенные, а также участники форума. I take refuge in the Buddha, I take refuge in the Dharma, I take refuge in the Sangha. Honorable Your Holiness the Dalai Lama, as well as delegates participating here at the International Sangha Forum, I would like to convey my greetings to all of you. В этом прекрасном месте проводится такой большой форум с очень важным, значимой темой. Традиционно, например, калмыки изучают санскритскую традицию в тибетских монастырях. Это традиционно калмыки издревле, например, в частности, изучали глубоко философию буддизма в монастырях. В прекрасном монастыре Палден-де-Бунгаман. On this extraordinary gathering of various traditions, Энэ бол одоо онцгой уулзалт болж байна. Энэ ариун дагшин газарт ийм олон одоо лам хуургуудтай энэ олон гүндэд зочдтой хамт ингээд уулзж байгаа бол маш нэр төрийн хэрэг байна. Халимгийн одоо бурхны шашин бол одоо санскрит уламжлалтай маш одоо онцгой барилгатай бурхны төвдийн одоо бурхны шашинтай маш онцгой барилгатай. В современное время также у нас появляется возможность знакомиться с палийской традицией. В частности, приглашаем ученых, монахов из Шри-Ланки, которые проводят у нас практические занятия буддизма. In modern day times, we have had the honor сүүлийн энэ цаг үед бид нэр пали уламжлалын одоо лам нарыг халимагт өрнөзөлж бид нэр одоо семинар болон уулзалтуудыг зохион байгуулж байгаа. И долгих лет жизни его святейшества Далай Ламы XIV и также всем участникам форума
плодотворной работы. Спасибо за внимание. On behalf of all Buddhists of Russia, I would like to convey За мөн одоо нийт бурхны шашинт Орос дахь бурхны шашинт нарын төлөөлж Дээрхийн Гэгээнтэн Далай Ламд дуртуудаа наслах хүсье. Мөн одоо энэ цугласан олон зочид бүгдд нь одоо сайн талархал илэрхийлээ. Энэ удаагийн уулзалтанд одоо форумд амжилт хүсэн өрөөё. Thank you very much, Venerable Shejin Lama, Geshe Lobsang Chöda, for your wonderful speech. And ингээд Shejin Lama Lobsang Chöda талархал илэрхийлээ. Representing Vietnamese Buddhist Sangha, to give his greetings. За одоо Вьетнамын одоо төлөөлөгч мэдчилгээ төвшүүлэх гэж байна. Namo Sakyamuni Buddha. The Buddha always emphasized that everything is always changing, impermanence, non-self, unsatisfactory. I would, first of all, I would like all of us to practice meditation. 1 minute to share our compassion, love and kindness for all human beings all over the world. Thank you for all your practice. We respected Holiness Dalai Lama, all of the venerable participants, all Buddhist monks, nuns, or lay people. Today, I present the оролцож байгаа Дээрхийн Гэгээнтэн Далай Ламын Vice President Vietnam Buddhist Энэтхэг лам хуургууд мөн одоо энгийн хүмүүс бүгд талархал мэдчилгээ дэвшүүлж байна. The Buddhist I would like to introduce topic the Buddhist compass navigation, morality, and spirituality with reset. The Buddha always emphasized that reset is the basic teachings of Buddha. If we don't have a reset, we can has the wisdom to be a long life in this life. That means I practice reset is the basic teachings of Buddha. That especially like Buddhists, we have practiced. We could have 240 reset Vinaya and 227 reset Theravada, so on. Bhikkhunis here in the Bhikkhuni Patimukha with reset ranks 348, but to 311 Theravada among others. This reset foster discipline, created environment conducive to focus spiritually, rapid their realization, transcension, time offering, endurance, guidance to ethical conducts. Yes, if you practice reset, we can expert to abstaining from harming living in, stealing, sexual misconduct, lying, and intoxicant. This fundamental reset provides a strong ethical basic navigation the challenges of this life to expert out free from greed, hatred, ignorance in this life. This is risk we can practice reset. Yes, how lay people practice apply. First of all, we need to embrace reset, the portrait transformative journey, selling uncertainty for the moral clarity, international care of society peace, personal kindness for positive societal impact. Yes, reset, wisdom, and service. Yes,
A meaningful Buddhist life is tend beyond personal practice to encompass sincere service, particularly event in truly state and the efforts of monastic. There provides refuge, engage charity, service, living being of the Buddha teaching connected between research, wisdom, and service. It beautifully can help us to get peaceful mind, to help us out free from greed, hatred, ignorance, can help us to get happiness, can help many people all over the world get happy right here and right now. Yes. Lastly, the Buddha always emphasized that not to do evil, to perform good. Purify one is mind. This is the teachings of the Buddha. If we are Buddhist monks, nuns, lay people, we should practice, remember the teachings of Buddha. This is the basic teachings of Buddha. We should practice. This is the basic. It has to reach, to get the way to help birth to free from greed, hatred, ignorance, to help birth to get compassion, loving kindness. This is the purpose of this life. On behalf of the Venerable Thachikta Buddhist Vietnam Buddhist Sanga, I would like to respect it all, Venerable Dalai Lama, or Venerable all the Buddhist monks, nuns, lay people, to be happy, healthy, mindful. Thank you for your listening. Buddha bless all of you. За хэлсэн үгийг миний үгийг сонсонд талархал илэрхийлье. Бурхан Будда та бүгдийг адислах, жанлуулах болтугай гэж. For your wonderful speech. Next, I would like to request Most Venerable Dr. Vargagoda Jnanaratana Mahanayakathero, the Mahanayakathero of Asigiriya chapter of Siam Mahanikaya. Шри Ланкийн төлөөлөгч Vargagoda лам атомэнтлэгээ дэвшүүлэх гэж байна. සෑම දිනකටම සම්මා සම්බුදු සරණයි. අද ලෞතර බුදුරජාණන් වහන්සේ බුදු වී වදාළ මේ බුද්ධගයාවට රැස් වුණේ ලෝකවාසී සියලුම ආගම් තේරවාදී මහායාන තන්ත්‍රයාන වජ්‍රයාන ආදී බුදුදහමේ විවිධ කොටස් වලින් යුක්ත මහා සංඝරත්නය ඉතාම වැදගත් පණිවිඩයක් දීම සඳහායි. මේ සියලුම මහා සංඝරත්නය සමගින් යුක්තව ජීවත් වීම වාසය කිරීම ඉතාම වැදගත් කියන එක සඳහන් කිරීමටයි. අපි දන්නවා ලෝකයේ ජනතාව බොහොම අසමගියෙන් ජීවත් වෙන්නේ. භික්ෂුන් වහන්සේලා හැටියට අපි සෑම දෙනාම සමගි සම්පන්නව කටයුතු කරන්නට බෞද්ධ ජනතාවට මෙන්ම ලෝකයට ඉගැන්විය යුතුයි කියන එක විශේෂයෙන් මේ කාලවකවානුවේදී සඳහන් කළ යුතුව තිබෙනවා. අපිට පේනවා ථේරවාදී බුදුදහමට නොයෙක් ආකාරයෙන් විරුද්ධවාදීන් චෝදනා එල්ල කරන අවස්ථා තියෙනවා. ලෞතර බුදුරජාණන් වහන්සේට පවා චෝදනා එල්ල කරමින් උන්වහන්සේගේ වටිනා සේවය විශේෂයෙන් අගය කරන්නේ නැතුව ක්‍රියා කරන ආකාරය, කටයුතු කරන ආකාරය දකින්නට ලැබෙනවා. ඒක මහා ඛේදවාචකයක්. ඒ නිසා ථේරවාදී හාමුදුරුවෝ පමණක් නෙවෙයි, මහායාන, තන්ත්‍රයාන, වජ්‍රයාන ආදී විවිධ ආගම් වලින් යුක්ත ඔබ අප සෑම දෙනාම එකමුතු වෙලා එකම භික්ෂු පිරිසක් හැටියට
සමගි සම්පන්නව කටයුතු කරනවා නම් ඒක අපිට ලොකු බලයක් වෙනවා. ඒ නිසා සියලු දෙනා වහන්සේම එකම බුදුහාමුදුරන්ගේ ධර්මයේ අදහන්නේ. ඒ නිසා අපි ඔක්කොම එකමින් එකහඬින් එකතුව කටයුතු කළොත් මං හිතනවා ඒ විරුද්ධවාදීන්ගේ තර්ජන ගර්ජන බොහෝ දුරට අඩු කරගෙන සමගි සම්පන්නව හොඳ උසස් මිනිසුන් හැටියට ලෝකයේ සෑම දිනාටම ජීවත් වීමට පුළුවන්කම ලැබෙයි කියලා අපි විශ්වාස කරනවා. ඉතින් ඒ ආකාරයේ ඉටු කර ගැනීම සඳහා ගිහි පැවිදි ඔබ සෑම දිනාගේම සහයෝගය ඉදිරියට ලැබේවා කියලා ආශිර්වාද කරනවා. සෑම දිනාටම සම්මා සම්බුදු සරණයි. The English translation of Most Venerable Dr. Varakaguru Gnanaratana Mahanayaka Thero's address. It is a great feeling to witness the forum of this sort of this is happening around the world. Forums gathered in many countries to conduct religious форумд маш олон улс орнууд улс орны олон төлөөлөлтөнд цугларсан байна. Japan, Thailand, Myanmar, Singapore, Australia, extend up to European countries like France, Germany, мөн одоо бусад Франц, Герман, Англиас одоо энэ хүмүүс төлөөлөгч хүрэлцэн ирсэн байна. Are conducted with the participation of the clergy of all sectors of Buddhism. There is no significance. Энэ уулзалтанд бол одоо ийм олон янзын одоо улс орнуудаас олон уламжлалуудаас төлөөлөгч нар оролцож байгаад баяртай байна. За гол одоо энэ уулзалтын гол одоо сэдв нь бол Бурхан Багшийн одоо айлдвар сургаал ямар сургаал айлдвар айлдсан юм байна. За Бурхан Багш бол одоо хамгийн гүн гүнзгий одоо бэлгүүнийг тайлбарлаж айлдсан. Будда гэдэг нь бол одоо бэлэг ухаан, мэдлэг, гэгээрсэн одоо юм гэгэрэл гэдгийг одоо илэрхийлж байгаа. За тийм учраас энэхүү одоо мэдлэг гэгэрэлд бол бид нар үзэл он философт одоо суралцж яж одоо хөрнө. Бурхан Багшийн одоо айлдвар бол зовлон ба зовлонгийн шалтгаан зовлонгоос олсон одоо амар амгалан түүнд хүрэх арга зам гэсэн одоо ийм сургаал дээр үндэслэдэг. За хүн гэлтгүү одоо адуус амьтан бүхий л амьд амьтдыг одоо инэрч хайрлах тухай тайлбарладаг. Creating war zones in some parts of the world. The cause for this international дэлхийн одоо зарим газарт бол дайн тулаан хүч хэрхийлэл явагдаж байна. Өнөөдөр бид энд одоо цугларч бид нэр in the form of Buddhism categorized as Mahayana, Vajrayana, Theravada, etc. We all have one objective одоо ингэж Махаяна, Важраяна, Theravada гэж одоо ялгарх шаардлага байхгүй гэж одоо бодож байна. Бурхан Багш бол одоо нэг л сургаалыг бидэнд одоо айлдсан. Тийм учраас бид нар Бурхан Багшийн одоо шавнал айлдвар сургаалыг дагаж байгаа учраас бид нэр одоо өөрсдийн дотоод ялгаан дээр бол анхаарал ач холбогдол өгөх шаардлага байхгүй гэж бодож байна. To His Holiness Dalai Lama and all the Дээрхийн Гэгээнтэн Далай Ламд урт удаа наслыг хүсэн өрөө мөн одоо бусад улс орны олон төлөөлөгч нарт бүгдд нь одоо эрүүлэг сайн сайхныг хүсэн өрөөё. Siam Mahanikaya, Asgiriya Mahaviharaya, Kandy, Sri Lanka. Thank you. Thank you, Venerable Dr. Varagoda Gnanaratana Mahayanikatero from Sri Lanka. And next, I would like to invite the welcoming address by Sri Tashi Namgyal, the Honorable Executive Councillor of Ladakh Autonomous Hill Development Council of Leh, on behalf of the Chairman and Chief Executive Councillor of Ladakh Autonomous Hill Development Council of Leh, to give the welcome. Одоо Энэтхэгийн Ладакхийн төлөөлөл
төлөөлөгч Ташийн намжил гэдэг хүн мэдчилгээ дэвшүүлэх гэж байна. Buddham Sharanam Gacchami, Dhammam Sharanam Gacchami, Sangham Sharanam Gacchami. A very good morning to all, and Tashi's Dilek to all of you. And today's chief guest, most respected, His гол эрхэм хүндэт зочин 14-р Дээрхийн Гэгээнтэн 14-р Далай Лам. And our guest on honor in the event, Honorable Chief Minister of Arunachal Pradesh, Shri Pema Khandu Хурлын ирсэн хүндэт зочин Arunachal Pradesh мужийн ерөнхий сайд Shri Pema Khandu. Мөн одоо өрөмбөж олон хамбламнаар мөн одоо хүндэт зочид and Bhikkhu and Bhikkhunis from all over the world present here. Олон одоо дэлхийн олон орноос ирсэн хүндэт гэлэн лам хуургууд эрэгтэй эмэгтэй лам хуургууд та бүгдэд одоо энэ өдрийн мэндийг хүргэе. За би Ладакийн ард түмнийг төлөөлж family here at International Sangha from 2023. So on this beautiful day, 2023 оны Олон улсын Санга форумын одоо нэгэн гишүүн болж all of us gathered here in the primary focus of the conference is to develop ongoing dialogue and collaboration between practitioners of the Pali, энэ форум нь бол одоо traditional and ярилцлага хамтын одоо мэдлэг туршлага хуваалцах Thailand, Myanmar, Cambodia, Laos, South Sri East Lanka, буюу одоо Bangladesh, зүүн өмнөд Азийн and бурхнаас Indonesia, шашинтан and those of the Sanskrit tradition Азийн from одоо улс Tibet, орнууд Bhutan, Палийн Nepal, уламжлалыг Vietnam, дааж байгаа эдгээр улс China, орны төлөөлөл Japan, Korea, мөн одоо Russia, санскрит Mongolia, уламжлалыг дааж байгаа other Бутан parts of the world. I hope дагж the байгаа одоо monks, nuns, scholars, Монгол, Хятад, and speakers Төвд, from the different Орос гэх мэт эдгээр улс орны одоо төлөөллүүд around the бүгдээр world will хамтарч start the discussion одоо on энд уулзж байна. final aspect Мөн of одоо the бусад улс linear орнуудаас одоо хүрэлцэн ирсэн and role of Buddhism in the 21st century уламжлалын адил бус уламжлалын in хүмүүс this одоо энэ 3 цуглараад days of байна. the conference. За энэ I'm 3 sure өдрийн this хугацаанд өөр conference өөрсдийн одоо will мэдлэг identify туршлагаас and хуваалцаж highlight the ярилцсан. benefit of these studies and За энэ хүн practice уулзалт нь that бол одоо common бидэнд to all маш the их одоо ач traditions тусаа өгнө гэдэгт as well as би итгэлтэй байна. develop an appreciation and understanding of the Уламжлал тус бүрийн одоо found онцлог within this ялгаа, tradition уламжлал which are тус viewed бүрийн as одоо being туршлага энэ бүгдийг бид нар I хуваалцах wish боломжтой. our primary focus to the fulfill За тийм His учраас би Holiness advice and wish бидний to develop an ongoing миний хүсэж Pali байгаа одоо зүйл маань бол Sanskrit Дээрхийн dialogue Гэгээнтэн and which Далай Ламын cultural exchange, одоо хүсэл collaboration among the санаа practitioners зорилго одоо of the биелэх Pali and Sanskrit хэлхийг одоо monastery. хүсэж байна. Particularly Пали in the болон topic of санскрит Vinaya, уламжлалын одоо to харилцан foster хамаарал нэг understanding of the нэгэнтэй одоо tradition мэдлэг practices. туршлагаас хуваалцах And энэ finally, одоо зүйл I бол would маш like чухал to юм. sincere my gratitude to main organizer of this beautiful event. Төгсгөлд нь бол одоо энэ гоё одоо сайхан гайхамшигтай сайхан одоо энэ үйл ажиллагааг зохион байгуулж байгаа зохион байгуулагч нарт бүгдд нь талархал илэрхийлье. And likewise, За Сингапур болон одоо Малайзад байдаг одоо энэ House уламжлалын төвдийн хаус, Тибет хаус болон төвдийн төлөөлөгчийн газар эдгээр бүгд талархал илэрхийлж байна. inviting us as a part of this event and organizing. Энэ уулзалтанд одоо энэхүү форумд биднийг бол урьж оролцуулсанд талархал илэрхийлж байна. I pray and wish to long live His Holiness the 14th Dalai Lama. Төгсгөлд нь бол Дээрхийн Гэгээнтэн Далай Ламыг урд удаан наслахыг одоо хүсэн өрөөё. Thank you very much, Sri Tashi Namgyal, for your speech. And may I now request Honorable Sri Pema Khandu, Chief Minister of Arunachal Pradesh, to address the gathering. Arunachal Pradesh мужийн ерөнхий сайд Shri Pema Khandu урьж байна. His Holiness the 14th Dalai Lama, Reverend Rinpoches and Buddhist scholars from all over the world, delegates, monks and nuns
present here. Firstly, I would like to wish you all a very warm welcome and touch. Дээрхийн Гэгээнтэн Далай Ламын болон одоо өөр хүндэт хотод хойлгаадууд олон хувиргууд бүгдний өнөөдрийн мэнд хүргэе. За биднийг одоо ажиллаж биднийг удирдах жолооддаг Дээрхийн Гэгээнтэн Далай Багш одоо энэ хөрөлцөн ирж одоо ингэ заларч байгаад баяртай байна. Where Lord Buddha attained enlightenment. Бодьгаяа буюу одоо ариун дагшин Бурхан Багшийн одоо гэгэлсэн энэ ариун дагшин газарт энэхүү хурал одоо зохион байгуулагдаж байгаад баяртай байна. Under the World Buddhist International Programs. Дээрхийн Гэгээнтэн Далай Багшийн одоо үзэл санааны доор олон улсын Санга форум зохион байгуулагдаж байна. Developed ongoing dialogue and collaboration between practitioners of the Pali tradition of Southeast Asian Пали countries болон санскрит улам санскрит уламжлалын Sri Lanka, Bangladesh, and Indonesia. And those of Sanskrit tradition, Пали уламжлалыг дагаж байгаа улс орнууд санскрит уламжлалыг дагаж байгаа Japan, улс Korea, орнууд Russia, Mongolia, and other parts of the world. I am informed Бутан, that close to around Япон, Хятад, Япон, Солонгос гэх мэт Монгол гэх мэт эдгээр улс орнууд болон одоо Камбож тэргүүтэй Шри Ланк тэргүүтэй одоо тэр Пали уламжлалыг дагаж байгаа одоо олон орны улс орны төлөөллүүд бүгдээрээ энд цуглуулж одоо вина буюу ёс суртахуун, самади буюу бясалгалын яаны мөн одоо бэлэг буюуны талаарх одоо энэ олон сэдвүүдийг олон мэдлгүүдийг одоо хоорондоо хуваалцах ийм одоо боломж бүрдээд байна. At being part of this crucial conference, uniting our monastic voices from Buddhist tradition across the world and энэ уулзалтаар бол одоо олон сүм хийдүүд, татсан хийдүүд дэлхийн олон оронд байгаа олон адил бусууд уламжлалын лам хувиргууд бүгдээрээ одоо хамтарч өөрсдийн одоо туршлагаасаа хуваалцаж өөрсдийн одоо санал бодлоо хуваалцах, мэдлэг туршлагаасаа хуваалцах, дуу хоолойгоо нэгтгэх ийм одоо боломж бүрдэж байна. Even for the nation and world at large. Today we are in an era of global problems, conflict and disruptions. Бидээр өнөөдөр олон янзын зөрчилдөөн, олон янзын асуудлууд одоо явагдаж байна. In such a situation, одоо олон газарт хүмүүсийн эрх зөрчигдөж олон хүмүүс зовлон зүдгүүр амсаж байна. To solve common pressing issues through Buddha's teaching of karuna and non-violence. Эдгээр асуудлуудыг бид нэр одоо Бурхан Багшийн айлдсан хүчирхийллийн бус хүчирхийллийг үлдэхгүй инэрэн биднийг үлсэхийн одоо энэ айлдвар сургаалыг одоо сургаалаар бид нэр дэлхийн олон асуудлуудыг амирлуулах боломжтой. To apply teachings of the Buddha not only in individuals' daily life but also in policy. Ингийн тулд бид нэр өөрсдөө одоо Бурхан Багшийн айлдсан сургаал номлолыг одоо өнөө зүгээр сайтар зуралцаж дан ганцхан хувь хүндээ биш одоо бусдад хуваалцаж одоо явах нь чухал юм. A decline in the Indian subcontinent by the 12th century, Arunachal Pradesh emerged as a sanctuary of this ancient wisdom. It is a living religious culture in various parts of Arunachal Pradesh. We have Monpa, Sherdukpen, Memba, Khamba, and Mayor tribes who practice Tibetan Mahayana Buddhism. Arunachal Pradesh мууж бол одоо Бурханы шашны одоо уламжлалыг хадгалан явж ирсэн. Мөн одоо Падмасамбава Бурханыг одоо онцгойлон шүтж ирсэн. Primarily through Buddhist group from Southeast Asia, especially Burma. Theravada Buddhist tradition is predominantly followed by Thai Khamti, Singpho, and Tikak Tangsa tribe in eastern Arunachal Pradesh. Their practice embodies the oldest Arunachal Pradesh мужид мөн алгаагүй одоо Theravada уламжлал дэлгэрсэн. Emphasizing the original Pali scripts and teachings of the Shakyamuni Buddha. The legendary 17th Tawang Monastery is the fountainhead of spiritual life of the Gelugpa sect of the Mahayana school of Buddhism and house Даван хийд бол даван бол одоо гэлгүй уламжлал дэлгэрсэн газар юм. established a central institute of Himalayan cultural studies in Dahong dedicating бид мөн одоо
Хямлан одоо бүс нутгийн институтыг Хямлан бүс нутгийг хамарсан одоо судалгааны институтыг байгуулсан. In preserving and promotion of Pali heritage in this state. Being a Buddhist myself, I firmly believe that Buddhism is not only a religion, but it's also a миний бурхны шашинтай хүний хувьд бол бурхны шашин бол одоо ганцхан шашин биш одоо аз жаргалтай амьдрах арга замыг одоо заасан гүн гүнзгий одоо мэдлэгийг агуулдаг, стрессийг даван туулах, бэрхшээлийг даван туулах одоо ийм гүн гүнзгий одоо мэдлэгийг агуулсан ийм одоо шашин юм. As a 21st century Buddhist, we need to embody 21-р зууны одоо бурхны шашинтай хүн бол эртний одоо мэдлэгийг эмэрэнгүй сайхан сэтгэл эргцүүлэн бодох нэгтлэн одоо дүн шинжилгээ хийх энэ мэдлэгийг одоо орчин үеийн одоо амьдралд төлөвшүүлж орчин үеийн амьдралд одоо ингэж шингээ хэрэгтэй. За энэ дээр нэмээд одоо шашин хоорондын одоо эв нэгдэл энэ бүгдийг одоо эрхэмлэх хэрэгтэй. At this forum to collectively explore common issues, work together to deal with misinformation. Энэ бол одоо энэ удаагийн уулзалт бол олон хүмүүс хоорондын олон хүмүүсийн одоо хин хиндэ ашигтай ийм одоо уулзалт байх болно. Let this become our shared бүх нийтийн одоо үнэт зүйлийг гаргаж ирсэн одоо ийм уулзалт байх болно. Building a better future for all. Long live His Holiness the 14th Dalai Lama. За ингээд ирээдүйн сайн сайхны төлөө бүгдээрээ хамтдаа одоо хичээцгээе. За Дээрхийн Гэгээнтэн Далай Ламд урт удаан наслахыг хүсэн ёо. Thank you Shri Pema Khantu, Honorable CM of Arunachal Pradesh. And before we come near to the conclusion of today's inaugural session, we have to ингээд төгсгөлийн to be blessed with his hearing from His Holiness the Dalai Lama again. To encourage and to за ингээд төгсгөлийн хэсэг Дээрхийн Гэгээнтэн Далай Багшуудаа айлдвар айлдна. За өнөөдөр сайхан цаг үе тохиогоод байна. За би ахаад одоо нэмж хэдэн зүйл хэлье гэж бодлоо. За эхлээд бид нэр одоо гэрээс гарсан доохон хуургууд лам хуургын одоо хувцсыг өмсөж байгаа. За хувцс өмссөн төдийгөр одоо сэтгэл ханахгүй, хамж болохгүй, сонсох, санах, бясалгах эдгээр одоо арга замаар дээдийн номод зайтай суралцах ёстой. Гадна талаасаа одоо ийм лам хувцсан төдийгөр одоо хандчих юм бол одоо эрдэм номод суралцах зүйл нь орхигдно. За тийм учраас гадна талдаа одоо үсээ хусч тоховргийн хувцс өмсөж өмссөн боловч дотоод сэтгэлдээ одоо эрдэм номод сайтар суралцах хэрэгтэй байгаа. За бурхны шашны одоо дотоод сэтгэл судлалын тал бол маш гүн гүнзгий юм аа. За энэ үнэхээр одоо үр дүнтэй ийм зүйл юм. Хэрвээ одоо бид нар дагаж мөрдөх юм бол бидэнд одоо шууд үр дүнгээ өгөх юм боломжтой ийм гүн гүнзгий мэдлэг юм. За бид нар одоо манай төвийн уламжлал бол дотоод сэтгэл судлалын тал дээр маш гүн гүнзгий одоо анхаарч судалгаа хийж ирсэн. Тийм учраас лам хуургууд ч гэлтгүй одоо энгийн хүмүүс ч гэсэн энэ тал дээр анхаарал хандуулах юм бол одоо үр дүнтэй ачтай байх болно. Шинжлэх ухааны эрдэмтдийн сэтгэл судлалын эрдэмтэд надтай уулзаж олон хүмүүс надтай уулзаж байна. За энэ дээр энэ үед бол одоо бид нар ямар нэгэн шашны одоо номлол талаас нь сүсэг бишрэл талаас нь одоо ярихгүйгээр зөвхөн одоо сэтгэл судлал талаас нь одоо ингэж ярих үед за энэ үед бол одоо бидний сэтгэл их тайван амгалан болдгийг одоо ярилцж болж байна. Энэ дээр бол бид сүсэг бишрэлийн тухай ерөөсөө ярихгүй байгаа. За ингээд энэ бүгдийн талаар ярилцах үед хүний сэтгэл санаа тайван амгалан болдог. За ингээд сэтгэлийг дотор нь одоо ерөнхий болон нарийн бүдүүн болон нарийн хэлбэрээр нь одоо ингэж
ялгаж байгаа. Сэрүүн үеийн одоо сэтгэл байна, ундах үеийн сэтгэл, өөхөх үеийн одоо сэтгэл гэх мэтчлэн одоо энэ сэтгэлийн ерөнхий болон нарийн хэлбэрүүдийг одоо дотор нь ингэж ялгадаг. За ингээд миний таньдаг хүмүүс одоо ярьдаг зарим хүмүүсүүд надад ярьсан зүүдэндээ унтах үед одоо зүүдлээд зүүдэн биеэрээ одоо олон газарт очиж исэн тухайгаа одоо ярьж байна. За ингээд за ердийн үеийн одоо сэтгэл ерөнхий үе одоо төлөвт байдаг. Нарийн төлөвт одоо орж байгаа зүүдэнд одоо зүүдэндээ сэтгэлийн одоо нарийн төлөвт орж байгаа тохиолдол байгаа. Энэ бүхэн бол одоо ямар нэгэн сүсэг бишгэлийн талаас ярьж байгаа зүйл ерөөсөө биш, сэтгэлийн одоо мөн чанар, сэтгэлийн төлөв байдлыг тайлбарласан ийм зүйлүүд юм аа. Энийг бол одоо шинжлэх ухааны одоо эрдэмтдийн дунд ч гэсэн одоо ярилцах боломжтой юм. Бид нэр одоо шашин ном буян гэх үед бол одоо зөвхөн одоо тэр гүрэм засал хийх гэх мэтчлийн зан үйл талаас нь тайлбарлаж болохгүй. Бид нэр энийг бол одоо шинжлэх ухааны одоо зарчмаар энэ сэтгэлийг одоо тэр сэтгэлийн олон янзын одоо төлөвүүдийг тайлбарлаж үүндээ судалгаа хийх бүрэн боломжтой юм. За зүүдний биеийг одоо зүүдэн биеэ ашиглаад зүүдэн биеэ жолоодоод өөр одоо олон газар урд өмнө очиж байгаагүй тийм газруудад одоо очсон ийм тохиолдол их байна. За зүүдэн биеэрээ одоо өөр газар очиод тэр газарт болсон үйл явдлуудыг одоо өглөөнд сэрээд ярих үед бол яг л тийм тэр газарт яг л тийм үйл явдал одоо болсон байдаг. За тийм учраас одоо бидний одоо бие махбод бас тусдаа одоо сэтгэл санаа, сэтгэл оюуны одоо ийм зүйл байна. Энэ сэтгэл оюун нь өөр дотроо одоо ийм олон янзын төлөвтэй байна. Ийм олон янзын төвшөнтэй байна. За тийм учраас энэ бүгд дээр бид нар анхаарал хандуулах хэрэгтэй. Сүүлийн үед бол одоо сэтгэл судлалын тал дээр энэ бүгд дээр анхаарал хандуулж байгаа, сонирхон судалж байгаа хүмүүс улам их нэмэгдэж байгаа. Өнөөдөр манай төвдөд бол урд өмнө судар тарны номдол бүрэн гүйцэд дэлгэрсэн. За бүрэн гүйцэд дэлгэрсэн учраас энэ дотоод сэтгэлийг судлах, сэтгэлийн одоо талаарх судалгаа бол маш өргөн одоо хүрээнд явагдаж ирсэн юм аа. За тэгээ энэ бүхэн бол өнөөгийн одоо хүмүүст их одоо тустай байх болов уу гэж бодож байна. За ингээд одоо миний хэлэх үг энэ хүрээд өндөрлөж байна. So on this auspicious occasion, I also wish to share a few words. First of all, with regard to the teaching of the Buddha, particularly the monastics, I wish to say that we should not be satisfied with merely wearing the monastic robes. Sorry. But we should engage in the practice, study, reflection, and practice of the Dharma. That is very important, so please keep this in mind. And moreover, in Buddhism, what we find is so many teachings on the states of the different emotions, mind and emotions, psychology, and therefore we have so many practices to tackle the different problems that we face. Even as lay people, people should pay attention to the explanations of mind and emotions that we find in our texts. And it's not necessary that you should be a believer in a religion, but even today, even scientists who are not religious as such are taking interest in learning from our tradition when it comes to learning about psychology, the workings of our mind and emotions. And so it is helpful for peace of mind as well. And then in the Tibetan Buddhist tradition, we also find mention of the different degrees of subtlety within the mind.
such as the mind during the waking state, sleep state, and then also dream state. I have known people who were able to experience dream body and go out of the dream body, and then being able to talk about different places that they have gone, they have been in that dream body as well. And so this is not about religion as such. Even scientists are paying attention to such things. And then with regard to the Dharma, it's not only about prayers and rituals, but we should understand the different gross and subtle states of mind as well, in order to be able to use the knowledge for tackling our emotions. And then in education as well as science, we should try to introduce these the study of mind and emotions. Of course, the people are taking interest in them, and we should further work on this. And then in the tradition, we have the entire teaching of the Buddha, including those of the basic vehicle, the Mahayana and then Tantrayana. And within the context of the Tantrayana, we find mention of these different degrees of subtlety within the mind as well. And so, I just wish to share this with you on this occasion. Thank you. Thank you, Your Holiness, for your advice and the teachings that you composed. All of the Buddha's teachings. За Дээрхийн Гэгээнтэн Далай Ламын танд талархал илэрхийлье. Таны хэлсэн айлдвар, таны заасан зөвлөгөө, заавар зөвлөгөө энэ бүгдэд талархал илэрхийлье. The Secretary General of International Buddhist Confederation, IBC, New Delhi, to give the Олон улсын Буддын International Buddhist Confederation байгуулгын нарийн бичиг гиш хансур жанчивч хэдэн өрж байна. Anekartham nanartham nagamam nirgamam ya pratitya samutpadam prapancho pashimam shivam deshyamasa sambudastam vande vadatam avaram. I pay homage to Tri Ratna, especially to the Holy Sangha led by Your Holiness, the great. Чухагдээд гурав даврал бодуулъя. За ялангуяа хурлын аймгийг одоо өдөрдөнж боддог Дээрхийн Гэгээнтэн Далай Багшийн даврал бодуулъя. I'm delighted to extend a deep and humble thanks on behalf of the organizers of this event. За энэ одоо үйл ажиллагааг зохион байгуулж байгаа бүгдэд талархал илэрхийлье. The great 14th Dalai Lama and His Eminence Gaden Rinpoche, head of the Geluk sect, Shri Pema Khan, Chief Minister Arunachal Pradesh, Дээрхийн Гэгээнтэн Далай Багш Гандын ширээд лам Deputy Sangaraja Bangladesh, Most Venerable Dr. Arunachal мужийн ерөнхий сайд мөн одоо бусад хуургууд Шри Ланка болон одоо бусад улс орны одоо хүндэт хуургууд Камбожийн одоо хүндэт зочин Мянмарын одоо Сангаража I'm sorry if I'm not pronouncing it right. Korea, His Eminence Jangzi Choji Rinpoche. Солонгосын одоо төлөөлөл хүндэт зочин Жанзэ Цорж
Abbot of Bliss and Wisdom Monastic Community, Taiwan. His Eminence Taiwan-ы одоо төлөөлөгч Head Abbot Namduling Monastery. Намдулын хийдийн одоо төлөөлөгч. His Eminence За мөн одоо Тай хийдийн одоо төлөөлөгч. Бодьгаяа дахь Тайгийн төлөөлөгч. Kobayashi, Japan. Venerable Kenshin Nyima-gyaltsen, representative of Digung Kyamgön. Venerable Bachulun Munkbatar, representative of Gaden Tekchending Monastery, Mongolia. Монголын төлөөлөгч Бухбатар ламд талархал илэрхийлж байна. Siring P. Gurung, representative of Sakya Trinzin. Venerable Kempo Мөн одоо сажа representative of Tizin Eminence J. Kempo, Bhutan. His Eminence Jonang Gyaltsab Rinpoche, head of the Jonang sect мөн одоо Jonang Tibetan Buddhism. одоо уламжлалыг дагч төлөөлсөн Jonang Gyaltsab Rinpoche. Mongolian Buddhist from Mongolia. За Монголын одоо Ламын гэгээн ламд одоо хойлгаанд from Russia. талархал илэрхийлж байна. Мөн одоо Орсын одоо бурхны шашинтыг төлөөлсөн одоо шажиг хаалмгийн шажин лам лувсан ч өдөгт талархал илэрхийлж байна. Director General of IDC and Mr. Tashi Namgyal, Executive Councillor Мөн ихэнд нүүд үг хэлсэн профессор одоо талархал илэрхийлж This байна. is the name of individuals that I was provided to thank. And then now, За ингээд бүгдэд нь одоо илэрхийллээ. the representative of the Tibetan government, the CTA, present here in this hall, and all the holy Buddhist leaders, prominent guests, За and ингээд the delegates from одоо friends from all over the world хүндэт зочдод assembled here for the International Sangha Forum 2022. олон улсын санга форумд одоо цуглаж ирсэн As we gather бүх одоо here, зочинд талархал илэрхийлж байна. the holiest site on the planet, we must take a minute to express дэлхий our дээр deepest gratitude and thanks for the opportunity to connect with each other and for the holy presence of Buddha, which guides and nourishes us. We must be eternally thankful for the methodology, wisdom, and strength provided by the holy Dharma, as well as the sense of belonging and purpose it instills in our life. Let us pause for a moment to recognize the diversity of this meeting, which is a true reflection of collective wisdom and unified voice. Let us be thankful За ингээд энэ удаагийн уулзалтаар бид нэр өөр өөрсдийн одоо онцлог уламжлалуудыг таньж мэдэх, дуу хоолойгоо нэгтгэх одоо ийм зорилготой. За бид нэр харилцан нэг ойлгож мэдэх, нэгэн одоо шашинтай ахын дүүснэр нэг одоо таньж мэдэх, сэтгэл зүрхээ нэгнээсээ суралцах, өөрсдийн одоо мэдлэг, туршлага, үзэл онолуудаа, санаануудаа хуваалцах. За ингээд өөрсдийн одоо нийтлэг одоо итгэл үнэмшил, итгэл найдвар энэ бүгдээ одоо баясан одоо үүнд улам одоо сэтгэл хангалуун болох ийм онцлогтой байна. За энэхүү одоо энэ боломжийг бүрдүүлсэн ийм одоо бүгдд нь талархал илэрхийлье. За Бихарын одоо туристийн байгууллага байна. За мөн одоо Дэлхийд байдаг IBCP байгууллага байна. Thailand Tawan Foundation Thailand, Pra Bodhi Nanda Muni Lungpo Jia Watpa Bodhgaya, Wat Thai Bodhgaya, Бодьгаяа all the co-organizers Бодьгаяа дахь Thai Temple greatly contributed by being гэх мэтчлэн одоо эдгээр энэ үйл ажиллагаанд бол маш идэвхтэй оролцсон та бүхэнд талархал илэрхийлье. Энэхүү одоо форумын одоо санхүүжилт болон одоо үйл ажиллагаанд одоо маш идэвхтэй оролцсон та бүхэнд талархал илэрхийлж байна. We have centers in Bodhgaya who have provided accommodation for monks during the International Sangha Forum,
Those are Myanmar Bihar, Bodhgаяа, Kua Bomchum Meditation Center, the great лам хуургуудыг хүлээн авч одоо энэ уулзалтын энэ хурлын үеэр одоо биднийг тав тухтай лам хуургуудыг тав тухтай байлгаж байгаа байгууллагуудад талархал илэрхийлж байна. Buddhist Thai Bharat Society, Watpa Bodhgаяа, Buddhist Raja Monastery, Cambodian Monastery. So we express deep thanks to all of you for your support. Without your support, та бүгдэд бол ийм их одоо хүчин зүтгэл гаргаж бидэнд ингэж их дэмжсэнд одоо та бүхэнд талархал илэрхийлж байна. Also express deepest thanks, not the least, but at the last, to all the volunteers and especially мөн одоо бүхэл сайн дурын одоо сайн дураараа тусалсан сайн дурын одоо хүмүүст талархал илэрхийлье. Энэ форумыг одоо хийх гэж маш олон одоо бэлтгэл ажил хангасан эдгээр хүмүүс байхгүйгээр ийм одоо форум үйл ажиллагаа бол зохион байгуулагдах боломжгүй. Тийм учраас одоо сайн дурын одоо хүмүүст бүгдд нь талархал илэрхийлж байна. Бүгднгийнх нь нэрийг одоо энд уншиж чадахгүй. Thank you all for coming today. I hope and pray that за бүгдд нь одоо төгсгөлд нь одоо энэ бүгдд нь талархал хүрэлцэг ирсэн бүгдд нь талархал илэрхийлье. За энэ Бодьгаяад байх үедээ одоо бүрэн гүзүүд одоо илүү эрч хүчтэй болж Бурханы утгыг болох гэгээрэлд хүрэх бүхий л одоо эрч хүч итгэл найдвар улам их нэмэгдэх болтугай. I would like to quote great Shanti Deva. За Шантидевагийн яалтсан үгээс иш татъя. Santu susthita nityam sayat sanga samagari sanga karyam cha siddhyatu. Thank you. За баярлалаа. Thank you, Venerable Khencho Jangchup Sherin, for your thank you note. And to end our inaugural session this morning, I would like to invite all. За ингээд нээлтийн үйл ажиллагаа энэ хүрээд өндөрлөж байна. За бүгдээрээ энэ зочд бүгдээрээ Дээрхийн Гэгээнтэн Далай Ламынтай хамт зураг авахулна. За ингээд өглөөний одоо нээлтийн үйл ажиллагаа өндөрлөж байна. За ингээд And our International Sangha Forum would officially begin our sessions of discussions starting this afternoon. So after за ингээд үдээс хойш бол одоо албан ёсны хэлэлцүүлгүүд одоо хурлууд бол эхэлж байна. Of exchange, the topic would be interpreting ancient wisdom across cultural perspective. And we would have morning and afternoon sessions бүлгээр одоо тусдаа хуралдаад явах юм байна. За ингээд та бүхэн бүгдээрээ хэлэлцүүлэгтээ идэвхтэй оролцоорой. I also request everyone there to be seated in their respective seats for now. За бүгдээрээ судалдаа сууж байгаарай. And all the other delegates leave the room through the backstage. After that, ингээд Дээрхийн Гэгээнтэн Далай Ламын одоо хүндэт зочдууд одоо морилхыг одоо хүлээж бүгдээрээ судалдаа сууж байгаарай. I would like to ask all the rest of the audience in the room to leave through the door and by collecting the coupon, the meal coupon. So without the meal coupon, you will not be provided meals. So you will need to pick the meal coupon. За ингээд хоолны тасалбар байгаа. Энэ хоолны тасалбараа авахгүй бол хоолны тасалбаргүйгээр одоо өдрийн хоол идэх боломжгүй юм байна шүү. 디젤이 넘버 좀 흘려치네 단다 도스 페베값소 고한에 진장직 샬라추야기 진장직 슈구지 나기였어. 디 슈구디 셰체 아니 샬라추가 페고도 디 슈구디 메베나 샬라 토피였어 말에 디리샤 샬라낭스 디 단다 디 파종오 강바데 레송도 now so the okay so the meals for the VIPs will be on the second floor. And the rest of the audience in the room,
we have to go to the adjacent room. Thank you. Hello. Number zo tos chura na sung do tos chura na sung. Anda kunjun zo nda petsa min do. Kunjun zo petsa su na ani lele chin perona.